Сайн байцгаана уу? Та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Манай Case podcast-ны маань 3 дахь удаагийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Манай зочид өөрсдийгөө танилцуулаад тэгээд хэдүүлээ. Case эхлэе. Натас эхэлчихээ. Сайн байцгаана уу? Би комедийн амар төвшин байна. Сайн байцгаана уу? Эрх зүйч мэрэгчлээ Мандуухай байна. Сайн байцгаана уу? Хүний хэмжээ мэрэгчлээ Эрхэм баяр байна. Бидний урилгыг хүлээж авч энд хүрэлцэн ирсэн та бүгдээрэнд маш их баярлалаа. За тэгээ манай подкастын онцлог нь гэвэл дугаар болгон дээр нэг кейс ярьж өгч байгаа. Тухайн кейс дээр өөрсдийнхөө үзэл бодлоо хуваалцсан гэсэн. Тэгээ өнөөдрээс явуулаа ярьж өгөө. Зохиомл байж болох уу хаяа. Энэ бол нөгөө нэг яг шүүгээр шийдвэрлэгдсэн хэрэгүүдийн талаар ярина. Улсын хэмжээнд. За 2015 оны 5 дугаар сарын 17-ны өдөр Иргэн Б гэх эмэгтэй бүгд найрамдах хятад улсаас мансууруулах эм сэтгцэд нөлөөт бодисыг Монгол улсын хилээр нэвтрүүлж 7 жил 5 сарын 20 ялаар шийтгэгцээ. Тухайлбал яллагдагч Б нь 2014 онд Иргэн З гэх эрэгтэйтэй гэр бүлээс гадуур харилцаа холбоотой болж анх канабисын төрлийн ургамал хэрэгэлдэг байжгаад дараагаар синтетик төрлийн бодис хэрэглэж улмаар тухайн бодисоо хэрэглэх мөн ашиг олох зорилгоор улс хооронд тээвэрлэж байхад хар тамхитай тэмцэх газрын албаагчид мөрдөн шалгах нууц ажиллагаа явуулан үйлдэл дээр нь таслан зогсоосон байна. Тус гэмт хэргийг зохион байгуулсан Иргэн З нь эрүүгийн хуулийн тусгай ангид зааснаар 9 жил 6 сар, Иргэн Б нь 7 жил 5 сарын ялаар тус шийтгэгдсэн байгаа. За тэгэхээр та бүгд маань энэ дээр өөрсдийнхөө үзэл бодлыг хуваалцсан уу? Ер нь бол энэ кейсээс харах юм бол хамгийн анх бол канабисын ургамал хэрэглэсэн байгаа. Энэ Б гэх эмэгтэй маань. За тэгээ дараа нь ашиг хонжоо олох, худалдан борлуулах, өөрийнхөө хэрэглээний бодисыг олох зорилгоор улсын хил нэвтрүүлж байгаа баригдаад ял идэлсэн тохиолдол гарсан байна. За би эхлэх үү одоо. Та хоёр маань юу байгаадах шиг юм. Миний зүгээр дээрээс хойш яриад байгаа юм. Энэ ингээд хүмүүс ингээд амар эрсдэлтэй гэдгийг мэдээд энэ бодисыг ингээд оруулж ирээд байгаа. Ерөөсө бид нар ингээд нөгөө хар тамхитай тэмцэхтэй ерөөсө нөгөө юу ургамал одоо зэрлэг ногооны бол зүгээр ингээд юм навчнуудын тастаад байгаа байхгүй. Яг гол үндэс суур шалтгаан нь юу вэ гэдгийг ерөөсөө харахгүй байна. За үндсэн гол суур шалтгаан юу вэ гэхээр эдийн засгийн хөшүүрэг, инсентив. Эдийн засгийн инсентив байгаа учраас энэ хар тамхи гэдэг бодис чинь улам их хүрээгээд тэлдэг, улам илүү ашигтай болдог энэ зүйл болоод байна. За яагаад эдийн засгийн хувьд ашигтай болд юм бэ? За мэдээж ингээд эн чинь тодорхой ус ч юм уу, хар тамхи ч юм уу, талах ч юм уу нэг бүтээгдэхүүнийг ингээд хэрэглэгчд байгаа тий. Одоо хэдүүлээ нэг юм дээр бол санал нийлэх хэрэгтэй баг. Энэ бол нийгмийн үзэгдэл. Энийг бид нэр төг төвшөнд аваач байгаа маш боломж байхгүй. Хаач тийм үлгэр байхгүй баг. Хамгийн ихээр мөнгө зараад тэмцээд байгаа ч гэсэн тэнцээ ямар нэгэн хэмжээгээр хэрэглэгчд байж л байна. Тэгэхээр энийг нийгмийн үзэгдэл гэдгийг эхлээд бид нэр ярианыхаа өмнө хүлээн зөвшөөрч хэрэгтэй баг. Нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ нийгмийн үзэгдэл юм бол тэнцээ ингээд ямар нэгэн байдлаар хэрэглэгчд байгаа. За альва бараа бүтээгдэхүүнийг хаагаад хорчингууд тэнцээ эрэлт нь улам илүү нэмэгдээд үнэн өснө. Тэ? Одоо жишээлбэл бид нар ковидын үед аягүй сайн харсан тэ. Нөгөө нэг хил хаацсан чинь одоо чинь мөсөн дээр ирэлтээд мөсний үн чинь бараг 5-6 дахин өсөж байгаа байхгүй. Тэнгүүд эн чинь ямар инсентив үүсэж ийн гэхээр маш их хэмжээний ашиг олж болох юм байна гэдэг хэрэглэгчдэд нь хүртэл тийм инсентив үүсэж байгаа байхгүй. Тэр хэрэглэж байгаа хүн хүүшээ би 1 грамыг зарахтал хэдэн сая төгрөгийн ашиг олох юм биш гэдэг ийм инсентив үүсэж байгаа. Энэ зөвхөн Монголд биш. Энэ дэлхийн бүх орнуудад ийм инсентив үүсэж байгаа. Тийм учраас хар тамхины одоо энэ хар тамхи буюу одоо энэ мансууруулах бодис гэдэг зүйл чинь нөгөө ингээд нэг толгойг тасдахлаар цаанаас нь дахиад 4 толгой гарч ирдэг луу шиг ийм өндөр эрсдэлтэй одоо бүр зарим газар бол цаазаар авж байгаа шүү дээ. Жишээ нь Тайланд бол саяхны хүртэл айгүй өндөр хуультай цаазаар авдаг гэсэн шүү дээ. Гэхдээ Тайландд яагаад тийм амар өндөр тархацтай байсан бэ? Хятад бас цаазаар авна, насаар нь хорин дээ. Гэтэл өнөөдөр дэлхийн синтетик бодисын одоо тэргүүлэгч, нийлүүлэгч ус болчиход явж штэ. Яагаад? Энэний цаана дандаа эдийн засгийн асуудал, суур асуудал байдаг. Эдийн засгийн өдөөлт байдаг учраас. Тэгэхээр бид нэр энэ эхлээд энэ суур шалтгааныг харахгүйгээр зөвхөн энэ
хар тамхи нийлүүлж байгааг нь эсвэл хар тамхи хэрглэж байгааг нь хүүхдүүдэд аваач тарааж байгааг нь ч юм уу нэг юм сэтгэл хөдлөсөн хэсгийг ярьчаад яг чухал нөгөө хэсгийг ярихгүй болонгууд зүгээр л бид нар нөгөө нэг ингээд агаартай ингээд зодтолтоод байгаа юм шиг нөгөө хар тамхитай тэмцэх тэмцэлч өөрөө тийм болж байгаа юм. Тэгэхээр энэ хүн яагаад ийм хийсэн бэ гэхээр маш их ашигтай учраас ингэж их өндөр эрсдэл гаргаад өөрөө хэрэгэлдэг байсан учраас үнийг мэдээд шүү дээ наад хүн чинь ингэж явсан байна. Тэгэхээр бид нар энэ суур шалтгааныг эхлээд ойлгох хэрэгтэй гэж л гэсэн. Би бол өөрөө хуучин хар тамхитай тэмцэх газар ажиллаж байсан. Эрүүгийн мөрдөгч, улсын сэргийлэх ажил хариуцсан ахлах мэргэжилтэн гэх мэт ажлыг хийжсэн. Одоогоор л үйл агуулга ажиллаж байгаа. Тэгэхээр энэ сэдвүүд надтай их ойрхон байна л да. Тэгэхээр өнөөдөр бид нар энэ сэдвийг тодорхой нэг кейсийн хүрээнд ярих гэж цуглдсан байна. За Амраата бол санал нийлж байна. Энэ бол нийгмийн үзэгдэл. Энэ бол одоо хизээд байсаарч байгаа ирээдүйч байна. Аль ч улсад одоо энэтэй тэмцээд бүрэн одоо алга болгоод нэг цугуулс үндэстэн гэж байхгүй. Тэгэхээр мэдээж энэний ард бол ямар нэг эдийн засгийн байна уу? Өөр одоо хөшүүрэг байгаа нь бол үнэн. Энийг бол бүгд мэдж байгаа. Гэвч өнөөдөр бид яг энэ кейсийн хүрээнд энэ подкастыг яг ямар зорилгоор хийж байгаа юм бэ гэдгийг би хамаар байна л да. Энэ подкастаар дамжуулаад бид нар бас тодорхой хэмжээнд энэ төрлийн гэмтэргийн талаар ойлголт муутай магадгүй үр хөвгтөө энэ зүйлээс яаж хамгаалахын гэдгийг мэдэхгүй байгаа эцэг эгч гэдэг юм уу те магадгүй сурагчаа мансуулбад цэглээд байгаа сурагчаа танихгүй байгаа багшид гэдэг юм уу нэг юм анхан шатны ядаж ойлголт өгөөд энэ 30-40 минутын подкастыг сонсоод гарсан хүн бас нэг ядаж нэг бейсик мэдээлэлтэй болоод гарвал энэ подкастын бас одоо зорилго биелээ гэж харах гэдэг. Тэрнээс энийг энэ өргөн сэдвээр нь яриад явал энэ өөрөө маш том сэдв нэгдүгээрт. Хоёрдугаар энийг бас дуурийн хүн болгон яриад байдаг сэдв биш. Бид нар хар тамхи гэсэн хоёр үгийг л ашиглаад яриад байгаа. Гэвч энэний доор маш олон төрлийн байц байгаа. Бид нар өнөөдөр байгалийн гаралтайг нь ярих гэдэг юм уу? Синтетик нь ярих гэдэг юм уу? Энд чинь өөрөө эргээд нөгөө хүнд үзүүлэх нөлөөлөл, эрүүл мэндэд үзүүлэх нөлөөлөл, нийгэмд үзүүлэх нөлөөлөл, за магадгүй нөгөө эдийн засгийн хөшүүр гэдэг нь хүртэл харилцсан ялгаатай. Тэгээ бид нар одоо хэрэглэгч, нийлүүлэгч гэж яриа л энэ те. Яг хэрэглэгч болоод донтолцсон өвчтнийг ярих гэдэг юм уу? Эсвэл 1-2 удаа сонирхсан хүн ярих гэдэг юм уу гэдэг ч юм уу. Маш өргөн сэдв учраас би миний хувьд кейсийнхаа хүрээнд базаад илүү юм товч мэдээлэл хүргэе гэж бодож байна. Тэгэхээр яг энэ кейс дээр аваад үзэхэд ер нь залуу охид эмэгтэйчүүд энэ төрлийн гэмт хэрэгт санаатаагаар болон санамсаргүйгээр холбогдох тохиолдол шунхан сэтгэлээр тий. Өөрөө яг нөгөө эмэгтэй мөрдөгч байсан учраас нөгөө эмэгтэй мөрдөгч эмэгтэй хүний бие дүнслэг юм мэдүүлэг байцаалт ингээд аавна. Тэгээ харамсалтай залуухан охтууд бүсгүйчүүд маань тий ингээд энэ төрлийн гэмт хэрэгт илүү одоо зөөвөрлөгч хэлбэрээр дамжуулагч хэлбэрээр одоо хадгалах зорилгоор оролцож гад байдаг. Тэгэхээр яг энэ тохиолдол дээр бол гэр бүлийн харилцаатаас болсон гэж юм тий. Тэгэхээр магадгүй энэ хоёр хүний хувьд яг би нэг ижил төстэй бас ийм хэргийн тохиолдолд бол бас сайн мэдх юм байна. Гэхдээ яг энэ хэрэг бол биш байна л да. Нэлээд бас удаан хугацаанд найзлсан тэр охинтой нэг залуу гадуур дагуулж яваал, үнтэй дэлгүүрөд ороод тий янз бүрийн гоё зүйл авч өгөөл, үнтэй байранд амьдруулаад 3 сар, 4 сар тасгаж штэ тий. Тэгээ зүгээр миний бодлоор эмэгтэй хүн бол дасаж дуулдаг гэж ойлгодог тий. Юм дасаж илүү их татагддаг. За ингээд нэлээд сайн дасгаж байгаа тэр хүний байхгүй зүйлээр хэрэгцээг нь хангаад өөртөө татчихагаад чамд хизээч үгүй гэж хэлэхгүй болох үед нь гэмт хэрэгтэн тэр гэмт үйлдэлтэй татан оролцуулдаг. Ер нь бол үнтэй хижил төстэй тийм кейс байсан. Тэгэхээр нэгэнт одоо тэр хүний үдээс үгүй гэж хэлэхгүй болсон. За магадгүй нөгөө харилцааныхаа явцад наад тохиолдол төр чинь өвс хэрэгэлдэг байсан гэдээ ярьж штэ тий. Тэгээ өвс ингээд даймжаад өөр синтетик бац хэрэглээ явсан. За нэг мэдрэмжийг авцсан тийм үү? Одоо мэдээж ямар нэгэн мэдрэмжийг тэр хүн авцсан болоод гарч чадахгүй болсон. За ингээд нөгөө харилцагны холбоон дээр магадгүй энэ бодисын тэр хүнд үзүүлсэн нөлөөлөл мэдрэмж энэ бүх зүйл тавцаад хизээч тэрнээс үгүй гэж хэлэх байгаа. Одоо үгүй гэж хэлэхгүй байдал орчих. Тэгээд одоо эрсдэлтэйг нь мэдсээр байж тийм ээ. За би баригдуул хятад баригдуул бай цаазаар ахвал Монголд баригдуул шорон гэдгийг мэдсээр байж явж гин тэр зүйлийг авчирж гин ирээд харин ямар азар Монголд баригдсан. Магадгүй бүгд хятад улсад баригдсан байсан бол тэгвэл шууд цаазаар хэмжээнээс шалтгаалаад ялын дээд хэмжээ. Одоо манай улсын миний санаж байгаа 40 гаруй иргэд хятадд бүх насаараа болон 10, 15, 20 жилийн харахад идээд байдаг штэ.
Цаазаар хусан ч хүн баг байдаг бох тий. Статут бол гадны улсын иргэнийг цаазаар авдаг юм билээ. Манай нөгөө бас нэг дугаар хийсэн харийн шорон гэдэг юм. Тэрэн дээр бас нэг олонний танил авах уу улс хооронд тээвэрлж агаад баригдаад тэгээ өөрт чинь цааз ялга өнгөсөн байгаа. Монгол руу нэг азар нэг 5 ирсэн гэсэн. Тэрний нэгэнд нь ороод ирсэн гэж үлээ ярьж байна. Алтан солилцох угаар ирсэн юм байна л да. Наад жишээн дээр чи наа чи одоо энэ удаагийн кейс дээр нэг улсын хилээр хууль бусаар нэвтрүүлсэн тийм. Энэ нь бол нөгөө Монгол улсын эрүүгийн хуулиар бол одоо эрүүгийн хуулиар байгаа ялын хэмжээ бол нэлээд бас өндөртөө ороод явчихдаг байхгүй 5-аас 12 зохион байгуулалттай бүлэг гэх юм бол ингээ бүх насаараа хүртэл хорих ялтаа шүү дээ манай улс чинь. Тэгээ яг энэ дээр ингээл ялын бодлого энэ гэж яриул маш том сэдв байгаа. Гэвч яг энэ хятадд ял хэлэхдээ би бас иргэдтэй ер нь мэдээл болоод анхаарал үзэхэд цаазаар ахуулгүй мэж гэх юм уу бодлоос төрөж болцсгүй юм шиг харин тийм гэвч энэ нь хүний хамгийн чухал зүйл юу юм бэ? Би бол эрхчлээ гэж бодож чинь тийм. Гэхдээ цаазаар ахуулдгүй маа гэхэд чи одоо насаараа суунад чи одоо ямар ойлго байхгүй вэ? Нэг хүүхд нь Монголд байдаг ч үлээ тэгэл хүүхдтэйгээ уулзахгүй гэл нэг ихч хүүгийн нэг юм гараал гэсэн тий. Жохон хүүхдүүдтэй ч гэлөө тий. Би нэг маш товч нэгээс амар жишээ ярих юм бол би яг хятадд 15 жил суугаад Монголд ирсэн ялтан шийдэл солилцох гэрээгээр Монголд ирсэн эмэгтэйтэй уулзчихсан байхгүй. Тэгээ хятадд байх явцад нь Монголд нөхөр нь нас барсан, нэг хүүхэд нь аваарт орж нас барсан. Тэгээд ялтан шийдвэрлэхээр нэг 15 жил болоод арай гэж Монголд ингээ ирсэн. Тэгэхээр тухайн үед 2-3 настай үлдээгээд ингээ явсан хүүхэд нь эрэхт нь бол ингээ бүр 10 хэдэн настай, 18 настай том хүүхэд болцсон байсан. Эмэгтэйтэй уулзсан. Тэгээ би тэр эмэгтэйгээс танд ингээд мансууруулах бодис улсын хилээр дамжуулж агаад баригдаад хятадын шоронд те ял идэлж байгаа танд хамгийн хэцүү зүйл юу байсан бэ гэж асуухад чиний мэдхгүй хэлээр нэг юм яриад алах цохоод надад ингээд бүх насаараа хорих ял онооход тэр одоо юу болоод байгааг би бүрэн ойлгохгүй надад орчуулагч байсан л да өөр монгол хүн байсан. Гэтэ юу болоод байгааг мэдэхгүй ингээд ийм болж байгаа хамгийн аимшигтай байсан. Тэгээ хятадын шорон бол ийм цемтийн ингээд шалтай тэгээ ингээд миний ор хүртлийн цемтэн байсан. Тэгээ одоо ингээд миний бөөр үл ингээд бараг ажиллагаагүй өнтер гэсэн юмыг бол ярьжсэн. Тэгэхээр үнэхээр хүсэх зүйл бол бас биш л юм байна. Одоо бүр тэрнээс хойш чинь ял нь бол бүр амар чангарсан шүү дээ тий. Би болохоор арай өөр өнцгөөс нэрээ гэж байна. Эрүүл мэндийн чиглэлээс. Одоо чинь яг зүгээр 7 жилийн хугацаанд ял авахсан гол шалтгаан нэвтрүүлж явахдаа хэлээр нэвтрүүлээд тэрэн гэмт хэрэг болсон юм шүү дээ. Тэгэнгүүт хэрэгжилж байгаа баригдсан хүмүүс айгүйх байдаг шүү дээ. Тэгэнгүүт манайхан нийтдээ донтолт гэдэг ойлголт нэгт айгүй муутай байна. Донтолт гэдгийг эмгэг гэж хүлээж авдаг, нийгмийн гаж үзэгдэл ч юм уу мэдхгүй. Ингээд ямар хүлээгээд авчдаг. Тэгээд жишээ нь үгдээ архин донтох, тамхин донтох, чихрэн донтох, хар тамхин донтох эдгээр чинь бүгдээрээ эмгэг болоо авчиж байгаа. Тэгэхээр эмгэг учраас өвчин гэсэн үг шүү дээ, тийм ээ. Өвчин учраас эмчилгээтэй байх хэрэгтэй. Тэгээ ялангуяа сэтгцийн талын өөрчлөлт орсон хүмүүсийг гол эмчилгээнд буцаад нийгэмд нь оруулахаас биш ганцаард навж тусгаарлах нь гол зорилго нь биш болоо явчихж байгаа. За нөгөө талаасаа яаж байгаа гэхээр яагаад донтоод яагаад энийг хэрэглэх болоод байдаг шалтгаанууд орж ирдэг. За одоо чинь энэний нэг том шалтгаанууд нь одоо энэ жоо хэрүүл болчих магадгүй л байна л та. Тэр юу гэхээр донтолт өөрөө үр өдөнд 50-40-оос 60% дамждаг. За тэгэнгүүт одоо нэг яг нэг юм ардчлал гарах үед те ардчлалын өмнөхөн үед ингээ хүмүүс сонсчихсон бол амар арх ярьжсэн шүү дээ. Хүш би тэдэн шил арх уучдаг байсан шүү дээ тэргээл те. Тэдгэр чинь тухайн үедээ жаргалтай юм шиг явж байгаа боловч тэр бидний нөгөө нэг одоо архинд донтох тэр магадлал чи одоо жишээ нь бид нар гадны одоо алкогол аваа те этил спиртийг оруулж ирээ тэрийг задлаад тэрний нөлөөнд орж байгаа тэр одоо авж байгаа мэдрэмж гэж байгаа даа те. За тэгээд мансууржин согтчихээн. За тэгээд энэ нь өөрөө цаашаага үр удамдаа дамжихдаа донтолт болоо өөрч. За арх бол яг архин донтох биш. Тэр нь ямар нэгэн донтолт болоо өөрч. За донтолт болоо туурахтаа хар тамхи болж болно. Өөр ямар нэгэн юмд илүү донтомтгой болоод энэ үр удамд дамжчихдаг. Тэгэхээр монголчуудын хувьд бол яг аливаа үндэсний хувьд яг яагаад донтоод байгаа гэдэг рүү илүү анхаарах хэрэгтэй болчихж байгаа. Хоёрт яаж байгаа гэхээр Монгол улс бол донтох магадлал угаасаа өндөртэй. За нэгт болохоор бид нэр одоо чинь амар сонирч ярих юм бол Улаанбаатарт бол тийм ухаантай хүн байх угаасаа боломжгүй. Ялангуяа өвөл угаарын хий ихсэж байгаа шүү дээ. Угаарын хий чи хүчил төрөгчөөс 200 дахин л урдар улаастай холбогдчихлоор бид нар угаасаа архаг хүчил төрөгчийн дутагдaltaй. Ингээд байжсэн чи хар дуглаг ороод ирж байгаа. Ингээд
газраар нэг тэр нь ингээ мэдрэлээсээ хор мэдээлэл дамжихад саатуулчихж байгаа. Ингэнгүүт яаж байгаа вэ гэхээр таг хангалттай ажиллаж чадахгүй болгонгууд стрессийг мэдрэж эхэлнэ гэсэн. Стрессийг мэдрээд эхлэхээр ажиглалын дааврын ялгаралт унаад эхэлнэ гэсэн. Унаад эхлэнгүүт ямар нэгэн байдлаар серотонин гэдэг тийм бүгд унчихна гэсэн. Тэгээ ямар нэгэн байдлаар арх хэрэглэнгүүт хүчээр болчих шүү дээ. Бүүстлэн шүү дээ. Тэгээ ингээд огцон болно. Тэгэнгүүт тархинд нэг байдлаар юм байгаа. Хүн хаан жаргалтай тийшний явуулах гэдэг. Угаасаа ой санамжаараа тэгж удирддаг. Тэгэнгүүт нөгөө би алкогол хэрэглэж байгаа үед миний ажиглалын давар хүчээр ялгарчаад тэгэнгүүт миний эргэн тойронд байгаа бүх юм надад гой санагдаж эхэлнэ гэсэн. Тэр нь тархи ойлгохдоо алкогол хэрэглэсэн учраас гой болоод байгаа биш. Энэ хүнтэй цуг багтал би гой байгаад байна гэдэг мэдрэмжийн төрөнд. Тэгэхээр донтод эхлээд орчинд нөлөөлж эхэлнэ гэсэн. Тэгэхээр нөгөө гой газар байдаг. Тэгэхээр аригчин найзтайгаа эхлэх нь шүү дээ. Найз нь гой санагдаад байгаа байхгүй. Тэгээ сүүлдээ улаан цаанд гарахаар архи өсөж эхэлнэ гэсэн. Найз байхгүй ч гэсэн хөрөгчөндөө ганцаа тавьчихдаг. Тэгээд энэ нь цаашаагаа явахлаар донтолт болоод шүү дээ. Шалтгаан нь өөрөө тийм. Тэгэнгүүт одоо чинь бүр илүү гүнзгийрөө за ямар нэгэн байдлаар харт амгихны төрлийн нэг бүтээгдэхүүн хэрэглээд үтсчлээ гэж бодсон. За жишээ марихуанатай гол байдаг. Одоо зүгээр бүсгээл тэгт чи одоо бүр амар үздэг чи одоо баг одоо допамин үерлүүлэн үздэг бүр. Допаминыг 1200 дахин ингээд хүчтэй болгодог гэж. Тэгэхээр нөгөө амар мэдрэмжээ авчихна шүү дээ. Тэгэнгүүт нөгөө шаардлагатай гэж нэг юм байдаг шүү дээ. Тэр нь яаж байгаа гэхээр ажиглалын давар хүчтэй ингээд ялгарчаад огцон унталдаг юм гэсэн. Энэ үе зүгээр хуурамчаар сэтгэл готролд орчихно. Тэгээд ямар нэг юм хийж эхэлнэ. Тэгэхээр ялангуяа THC удаан хугацаанд хэрэгжилж байгаа тохиолдолд нөгөө одоо каннабисын төрлийн тийм. Тэгэхээр энд яаж байгаа вэ гэхээр тархины саарл бодис сатан гарчдаг. Тэгээ энэ хүнийг нийгэмд нөгөө этик, моралтай нийгмийн хэм хэмжээг тархин зохицуулж яадаг бүтц ороод ирж байгаа. За хоёр дахь нь болохоор бидний их тархины духны хэсгийн бүтцэд өөрчлөлт орчдөг гэсэн. Энэ хэсэг болохоор бидний нөгөө нэг юм ухамсар шийдвэр гаргалтанд нөлөөлчдөг гэсэн. Тэгэхээр нөгөө тайлбар нь нөгөө эдийн засгийн өвшүүргээс гадна тухайн хүн бодис хэрэглээд явхлаар нөгөө тухны хэсэгт өөрчлөлт орчихлоор тухайн хүн шийдвэр гаргах гэж штэ тий. Энэ бодисыг би хэлээр оруулчвал тэдэн сар одоо тэдэн жил шоронд орно. Эсвэл баригдуул ингэн гэдгийг бодох гэж тэгэнгүүт тухайн үед тархи нь угаасаа сайн бодогдохгүй гэсэн. Оруулаад хэрэглэчмээр эсвэл оруулаад магадгүй тэр хин нэгэн хүний ятгалганд орцсон дэрийг хийж байгаа штэ. Тэгэхээр тэр энэ донтогч бодисыг удаан хугацаанд хэрэглэсэн хүмүүсээс яг энэ саяны зүйлүүдээс болоод за миний гэр орон ингэн өөр хүүхэд ингэн эсвэл ийм юм хэрэглүүл цагдаа төрөгд энэ талаар угаасаа яг л казино тоглодог хүн шиг. Угаасаа бодож казино тоглодог хүн чинь яг тийм болчихж байгаа шүү дээ. Тэрээсөө байраа зараал гэл бүх юм. Одоо яг ийм кейсүүдтэй бол харт амигтай тэмцэх газрын албаагч бол өдөр болгоно одоо нүүр тулдаг тий. Бид нар ингээл ямар нэгэн хүмүүс баригдаад ирлээ шалж хахад ар гэрийн дуудаал уулзсан тий. Тэнгүүд нэл хүүхэдтэй одоо энэ жишээ миний санаанаас гардгүй. Хүүхэн нөгөө төрөө сар болоогүй яг гэртэн тоог тасарсан мөнгө байхгүй. Тэгээ тэр нөхөр нь ээж нь ирээд за чи энэнгөө кабелийнхаа төлбөрийг төлгээд мөнгө өгсөн. Тэгээ гэр нөгөө нэл хүүхэдтэй байдаг ус цахилгаан тоог байхгүй ингээд байжсэн. Тэр залуу гараад орцондоо найзтайгаа таарангуудаа гойлох уу гойлъя гэд нийлээд нэг ганц грамм юм олж авах гээд ингээд явчихж байгаа байхгүй. Тэгээ тэр оройноо баригдаад тэгэхээр одоо яг эн чинь хэлж байгаа шиг тийм ээ тэр хүн нөгөө одоо өөрийнхөө үйлдэлийг ухамсартайгаар шийдэх амьдрал юу боломжгүй болчихсон. Угаасаа блоклцсон тий ийм байдалд хүртэл одоо бүргэж байгаа нь хамгийн нэмэлттэй байгаа. Яг нөгөө түрүүний нөгөө өвчин гэдэг байгаа юм байхгүй. Энд чи яг эн чинь нөгөө сэтгцийн өвчний хэд үлээ ангилтай шүү дээ энэ. Тэгээ би нөгөө түрүү яагаад нөгөө эхлээд ярианы эхлэл нөгөө эдийн засаг гэж ярьсан байх гэхээр яг бид нар ингээд яг миний хитрхийн нөгөө бодлогын төвшний юм яриад ич магадгүй шүү уучлаарай. Тэгэхээр тэгвэл яах юм гэхээр нэгдүгээр бид нар донтогчтойгоо ажиллах хэрэгтэй. Энийг шоронд хийх биш юм байна. Энэ хүмүүсийн чинь илүү хүмүүнлэг аргаар нөгөө эмчлэх ёстой мэн гэдэг энэ рүү явах ёстой. Ийм жишээ байна уу гэхэл дэлхий дээр байна. Одоо сүүлийн үеийн хандлага ийшээгээ явж байна. Ийшээгээ илүү их мөнгө зарах ёстой байна. Энэ донтогчтой эхлээ багасчих юм бол ядчил эрэлт нь багасаад нөгөө нэг нөхдүүд чинь олдон мөнгө нь багасна. Тэгэхээр бид нар энэ тийшээгээ явахгүй бол зөвхөн нөгөө нийлүүлэлтээ. Одоо бид нар айлгах тактикаар бараг 30 жил явчихлаа шүү дээ. Ингээл айлгадаг, ингэж ярьж болохгүй, мөсний тухай юм ярьж болохгүй, үнийн жилж болохгүй, хүн яасныг ярьж болохгүй гэл ингээл айлгаалтай нэг юм юу байгаа нь мэддэхгүй үүл гэдэг. А гэтэл тэр цаан чинь нөгөө 8 чинь маш өндөр ашиг олж байгаа юм чинь зүгээр 10 жилийн хүүхдүүд төр очил нэг хэрэглүүлэл үзүүлчихэж байгаа. Тэгэхээр энэ бол амар чухал юм. Бид нар
ямарваа нэг юмыг менеж хийх ёстой шүү дээ. Эн чинь тэртээ дөрвөн нийгмийн үзэгдэл юм бол энийг менеж хийх ёстой шүү дээ. Бид нар ил гаргаж иж менеж хийнэ гэхээс биш айлгаад хориод цагдаад ах юм бол эн чинь улмал андерграунд болно. Улмал ялцарна. Эндээ бүр сүүлдээ хууль хүчний байгууллага нь оролцож эхэлнэ. Эхнээсээ оролцоод эхэлж байгаа шүү дээ. Одоо мөсний хэрэгтэй холбогдсон прокуророос ахуулаад тий ингээл олон нийтэд болсон юм. Тэгэхээр би болохоор миний ганц айгаад байгаа юм юу гэж энэ харт тамхитай тэмцэж байгаа гэдэг нэрийдлэр нийгмийн тэр чигт нь ялцруулчих үедээ хууль хүчний байгууллагатайгаа 10 жилийн хүүхдүүдтэй ингээд ус төрчдөгөө гайлтгаа бөөндөө ялзарцсан ингээд бүгдээр гайхаад одоо яах вэ гэд тий сууж явах үедээ гэдэг л айдас байгаа. Тийм учраас би энийг ингээд бид нар одоо асуудлыг ширээн дээр ил гаргаж тавьж хагаад нээлттэй ярихгүй болвол эн чинь аль хэдийн болохоо болцсон байна. Одоо мэдээж ингээд эн чинь ярьж болохгүй өчнөө юмнууд байгаа ингээд 9 шидийн юмнууд. Тэгэхээр бид нар бүгдээр одоо энэ хууль хүчний байгууллагад ажиллаж байгаа хүмүүс дотроо байгаа юмаа мэдчихэж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар энийгээ ингэж гаргаж тавьж байгаад одоо бид нар хар тамхитай тэмцэх бодлогоо өөрчлөхгүй болвол яг энэ байдлаараа явах юм бол Монгол улс удахгүй маш том картелүүдтэй улс төр цагдаагийнхан тий хуулийнхаа оролцсон том картелүүд үүсгэд бүр аюулгүй ойрхон болцсон байгаа шүү. Ер нь баг үүсцэн л биш магадгүй шүү л гэж хэлнэ. За би энэ дээр нэг хоёр аспект хэлж болох. Тийм нэгдүгээр дэг нөгөө мэдээж донтогч байгаа цагт нөгөө зах зээлийн хувь штэ эрэлт байгаа цагт нийлүүлэх гэдэг шиг. Бас миний бодлоор нэг үе алгасаад яриад байна. Бүр донтогч болохоос өмнө бид нар ажиллаж болох уу? Ажиллаж чадах уу? Яагаад бүгдээрээ донтогч дараа араас нь гүгээд байгаа. Тэгэхээр миний бодлоор энэ хар тамхитай тэмцэх газрын урьдчилан сэргийлэхийн одоо хэлцгээд нэг 4-5хан залуучууд байд юм да. Эдний хийгээд байгаа зүйл тэр донтогч болчихоос нь өмнө эцэг эхчүүдийг те нэг хүүхдтэйг нэг харчаач багаас нь ажиллаач бодис тухай ойлголт өгчгөл да энийг одоо хаадаг үе биш штэ агааг хэлж зүг баггүй одоо ютубер дүүрэн биш тэрсэн ийм байд юм нөгөө за тэгвэл энийг хэрэглэхээр ингэдэм байх тархинд ингэдэм биш штэ мэдээллийн өгч тэгэл тэр сонголт тэр хүүхдийн байхгүй юу ер нь тэгэхээр та бүгдийг хийгээд байгаа ажлууд би донтогч болохоос нь өмнө тэр иргэн одоо цэвэр эрүүл хүн байгаа үе дээр нь мэдээлэлтэй мэдлэгтэй хүн тэрийг ойртдог байхгүй тэрийг хэрэглэх дайшин хүн чам санал болгох дими гэд хаяад явдаг юм би нэг 5 хүүхэд шалгаж ирсэн 16 7 8 настай 5 6 хүүхэд ингээ игнэж гиссэн нэг хүүхэд нь цэвэр юу ч хэрэглээгүй бус нь хэрэгэлсэн хадгалсан янз бүр тэр надад тэр хүүхэд аягүй сонин санагдаад яагаад цэвэр байгаа юм бол тий өөдөрөө бүгдээрээ цуг 3 4 цуг хонсон дандаа л цуг байсан. Тэгээ ингээд мэдүүлгийн явцад ч гэсэн тэр хүүхэд огт тэр бодистой ойртог үүдгээр нотлогдно. Бусад би ийм бодисоош нотлогдно. Тэгээ би тэр хүүхдэд амар сонь санагдаж байгаа байхгүй. Тэгээ би тусад нь уулзаад хоёулаа ингэ чөлөөтэй ярилцсан. Тэгсэн чи тэр хүүхэд надад юу гэж хэлсэн гэхээр би бас урд нэг подкаст орж байхдаа энийг ярьж ирсэн юм. Манай зарим үзэгч санаж магадгүй. Би манай эмээ өвөө намайг дими гэж өсгсөн. Би дими гэж бодоод байдаг ш. Манай эмээ өвөө намайг орой үдш ингэ явж байгаа ч олон хүмүүс бөөгнөрсөн байвал холуур яв дими. Сохтун хүн чамайг дуудвал холуур яв дими. Хүн чамд үнгүй юм өгвөл үнгүй юм хэрэггүй дими холуур яв. Тэгээ ихчээ би дими гэж би эдрийг би бойл гэж хэлсэн. Эдрийг би буруу юм хийж байгаа юм мэдсэн. Тийм хүмүүжлэлтэй хөөхтэй шүү дээ. Тийм хүмүүжил байна. Тэр хэрсүү тэр одоо би болсон байдал те. Тэгэхээр окей эцэг эхчүүдээ тэгээ жоохон л анзаарчаач. Одоо танаа арга хэмжээний нэг анзаарч те. Тэгэл миний хүү шиг 1000 одоо тэгээ сайн хүүхэд байхгүй, сайхан хүүхэд байхгүй. Энэ л уруу татчихлаа, энээс л болчлаа. Яг ясам дээр ийм жоохноос нь та тэр хүүхдийг ажиллаад тэгэхээр хол зүйлээс өөрөө ингэчих болчвол энэ бүгд одоо бидний яриад байгаа зүйл чинь илүү хэлбэр болоод нөгөө донтогч гэх бүр next level биш анхан шатны байгаа тань ажиллах нэг зүг. Дээр нөгөө сэтгэл зүй эрүүл мэнд аягүй чухал юм л. Одоо ингээд донтогчдыг ингээ хараад тахад донтогчд ихэнх нь дандаа амар том бага насны комплекс, трама тэгэл хүчрхийл дунд өссөн эсвэл үл хайхардаг эцэг гэх юм те. Дандаа тийм хүмүүс байгаа байхгүй. Тэгэхээр яг миний түрүүний ярьсан чинь бүр нэлээд том ингээ зургийг нэлж шít. Энэ нөгөө нэг энэ харт амхны талаарх мэдлэгийг өгөх гэдэг чинь аягүй чухал. Дээрээс нь давхар бид нэр сэтгэл зүй эрүүл мэндтэйгээ давхар явахгүй бол ерөөсө бүх төрлийн донтолтууд харт амх, казино, секс, айрх, чихэр одоо кафены донтолт хүрдэлтэй бүх төрлийн донтолч цаана нэг юм сэтгэл зүйн энэ нөгөө нэг дутуу байгаа допамины
баг ялгарлаа л ихсхийн төлөөл юм байна шүү дээ. Ерөөсө донтол гэдэг нь өөрөө ерөөсө допамины л асуудал гэж ойлгоод байгаа шүү дээ. Би бол допаминаас гадна reward center гэдэг шагналын дүү. яг нь. Тэгмүүд нэг аливаа нэг ажлыг хийгээд бид нэг одоо жишээ нь сүүлийн үеийн хүүхдүүд яагаад донтоод байгаа юм? Яагаад хат амганд илүү их донтоод байгаа юм? Сүүлийн үед бол бүр ялангуяа донтолтын яг өсвөр насны хүүхдийн ихсчлээ гэж яриад байгаа тийм. Энэ юутай холбоотой гэж шууд дэлгэцтэй холбоотой бол явчихж байгаа. Тэгэхээр дэлгэц чинь бас допамин ялгаруулдаг юм л шүү дээ. За тэрэн дээр хоёр янз байгаа. За нэгт болохоор яаж байгаа гэхээр бид нэр стресс гэдгийг ойлгохдоо уурлаж бухимдах гэж ойлгодог. Стресс гэдэг нь зүгээр л ядартлаа ажиллаад тэгээд дахиж ажиллахгүй тулд биеийн гаргаж байгаа хариу уруулыг стрессийн хариу урал гэж уурлаж бухимдах, юм мартам санах, анхаарал төвлөрөхөө болох гэдэг чинь. Би одоо жишээ натаа юм ярих гээд би миний тэрх ядарсан байхад натаа юм ярих гээд ирэнгүүт би муухай ажиллавал надаас асар хурдан холдсон шүү дээ. Би ажиллах шаардлагагүй болно гэсэн. Энэ үний ярьсан юм чих ингээд сонсоод ойлгоод боловсруулаад тий. Тэгвэл утас үзэнгүүт нь 5 метр хүчин биднэрт гаднаас стресс үүсгэж цуглуулж байна. Тэгэхээр дэлгэцийн хэрэглээ өндөртэй байхад тарих ядарч байна. Ядарчихлаар стрессдэх буюу нөгөө стресстэй ажиглалын даавар ялгаралтай болчихно. Тэгэнгүүт яаж байгаа гэхээр хүн тухайн моментод ажиглалын даавар ялгарвал жаргалтай, ялгархгүй болох нэгтэй байхгүй. За тэгмүүд гэртээ би утас оролдоод 2-оос дээш цаг, 3-оос дээш цаг хүмүүс утас оролдоо сууж байгаа бол ажиглалын даавар ялгаралтай унчихлаар ягаад ч юм гэр надад муухай санагдаад ихний ширээ сандал. Тэгээд гэрээс жаргалтай мэдрэмж авахгүй болохоор гараа явж байгаа хин нэгэн нэг тамхи татчих үзэх үү. Тэгээ найз нь сахилгууд шүү дээ ихний сонирхол. Тэгээ ажиглалын даавар шидэгдчихлээ гэртээ орлоо бүр муухай газар болно. Тэгээ дахиад очлоо. Тэгэхээр энэ сүүлийн үед нөгөө дэлгэцийн хэрэглээ нь өөрөө тархины яндралыг айгүйх үүсгээд энээс олж ажиглалын даавар ялгаралт унаад тэгээд гадны бодисын тэгмүүд rewards international болж. Тэгмүүд яг өсвөр насны яг тим явж байгаа хүүхдүүд сүүлийн үед нөгөө хамгийн хилж байгаа үгнүүдийн судалгааг явуулж байна. Чи наа юу туулж байгааг мэдж байгаа юм уу гэдэг үг хамгийн их байна нэ. Тэгэхээр нөгөө reward center ажиллахгүй гэсэн үг байхгүй хүүхдүүд юу. Тэгэхээр одоо нөгөө хатамны улмаас ялгарсан допамин бол эргэж одоо хадгалагддаггүй тархинд устдаад ингээ үгүй болоод үүний улмаас одоо нөгөө тэр аз жаргал энгийн зүйлээ сайн сайхан зүйлийг мэдэрч чадахгүй ингээд тийм юм сонссон. Санаа нь бол зөв. Угаасаа зөв. Яс айгүй энгийнээр тайлбарлаж байна. За нэг допамин өөрөө фитнестэй адилхан. Би 5 сунавал тэр нь дараа нь 5 сунахаар тэр мэдрэмж авахгүй гэсэн. 6 сунаж жилийн мэдрэмж авна. Энэ нь допамин устж байгаа биш. Допамины хүлээж авч байгаа рецептор нь дөжирдөг гэсэн. Яг чихрийн шижинтэй адилхан гэсэн. Нэг инсулин ялгарлаа мэдрээд глюкоза цуснаас татчихлаа. Дараа нь их чихэр идэт байх юм бол их инсулин ялгарсаар байгаад нөгөө рецепторыг очиод дөжрүүлчихдэгтэй адилхан гэсэн. Тэгэхээр дофамин тогтмол их ялгараад тахлаар дофамины хүлээж авч байгаа тэр рецепторын мэдрэг чанар нь муудахлаар нэг гэсэндээ чихэр бол дүлэрж ин гэсэн. Одоо толеранс өнгөртэй болж ин гэсэн үг шүү дээ. Одоо яг морфин хэрэглэгч нар дээр гардаг байхгүй юу? Одоо тэгэхээр хараа энэ кейстэйгээ холбох юм бол юм байгаа хгүй. Эхлээд нөгөө нэг юу хэрэгэлсэн ба штэ. Канабис хэрэглэж эхлэнгүүтээ дараад нь айс хэрэглэсэн байгаа штэ. Тэр чинь нөгөө ахиулаад байна штэ тийм үү? Тэгэхээр нөгөө эхний мэдрэмжээ авчлаа тий. Жаргалтай мэдрэмжээ аваад reward center нөсвөл гоё явж яагаад тэгээд тэр чинь ингээд ойрхон татах мэдрэмж төрж эхлэн штэ. Энд чинь яг тамхитай л адилхан юм чи. Жаргалтай мэдрэмж төрөх нь хуурамч мэдрэмж болчихж байгаа. Давхар нөлөөллөөсөө хамаарат тухайн хүний яг тухайн сэтгэл зүй ямар байгаас хамаарат нөгөө илүү нөгөө эсвэл аимшиг юм болчдөг зарим хүүхдлээ айдаг ч юм уу. Тэгэнгүүт чинь нөгөө одоо тэр хүн хэрэглэснийхээ одоо сэтгэл зүйн байдлаас хамаарат зарим хүн амиа оролцсон байдаг шүү дээ. Аимшиг мэдрэмжүүд ингээд авсан. Дарклах гэж яриад байдаг шүү дээ. Тэр чинь яг тухайн үед ямар мэдрэмжтэй байгаас хамаарат давхар бүүсэлжингүүт. Тэгээд нэг юм балиар ойлголтууд байдаг. За дааврын ялгарлтыг хүчээр ихсэж байгаа. Тэр төрж байгаа мэдрэмж. Тэгэд хамгийн алдагт хүмүүсийн буруу гэдэг нь sensitive буюу нөгөө хурж байгаа ингээд мэдрэмжийг одоо амар ихсэж нэмчлэе гэж боддог. Зүгээр дааврыг нь ихсэгчж байгаа учраас зүгээр тархинд очиж байгаа ийм одоо ажиргалтай мэдрэмжийг ихсэж байгаа бол буцаад мэдрэмжүүд нь буурсан байдаг тийм. Тийм нөгөө эргэлж байгаа юм шиг ядахгүй байгаа юм шиг санагддаг гэж ярьдаг байхгүй юу? Арх уугаад тахлаас нөгөө илүү их ууж сохтдог болчтой шүү дээ. Нөгөө хүний биологийн ядрал, биологийн одоо тэг үлсэж байгаа тэр процесс үл яг бид явдаг зөв хуурмаг тийм дохиог хүнд өгчдөг. Тэгэл тийм хүмүүстэй бол аюу их хаадаг л байсан. Хин булчин дээр нөгөө тестостерон тариад нөгөө ингэсээр байгаа төмсөг ажиллах болчдөг шүү дээ. Тэртэй адилхан энд хийдэг жаргалтай мэдрэмж байгаад байвал бусад нөгөө мэдрэхүүгээс ирж байгаа мэдрэмжээ багсгчдаг.
Тэгээд буцаад буурна шүү дээ. Тэгэнгүүт эдгээр нь ингээд мэдрэмж нь буурсан. Тэгэнгүүт амьдралаас нормал авдаг гоё мэдрэмжийг бүр авч чадах байлаа. Тэгэхээр зүгээр нормал авдаг мэдрэмж авахын тулд нэмэлт бодис хэрэглээ явчихж байгаа болоод харж байгаа. Тэгээд бүр эсрэг шал хуурамч юм болоод харж. Тэгээ яг энэ кейс дээр ярихад яг энэ кейстэй ижил төстэй бас яг бидний ярьж байгаа сэдвтэй уялдах гэдэг юм л да. Баянзүрх дүүргийн нутаг дэвсгэртээр бас гарч ирсэн хэрэгэлтэй. Одоогоос нэг 4-5 жилийн өмнө юм уу да. Яг дараа нь энэ нас мөрдөн байцаалтын явцад нотлохоомлуудаа тогтоогдсон байсан нөгөө өвдөй болсон тохиолдол гарсан байхгүй юу? Олон төрлийн бодисыг холиод тэгээд тэрэн дээр хэвийн газар ингээ очиход бол 2 хос байсан. Эрэгтэй эмэгтэй. За ингээд шалгалтын ажиллагаа ингээд явхад бол өвдөй гэдэг нь overdose гэсэн үг шүү монголчуудаа. Нөгөө хит хитэн төрлийн бодисыг дооцоо хэтрүүлсэн гэсэн тун улмаас тун хэтрүүлж хийсэн бас газар дээрээ залуухан 2 хос бол хамсалтайгаар амиа алдсан байсан. За тэгээ энэ бол нөгөө хар тамхины мансууруулах хар тамхи гэдэг яриад байдаг. Яг хуулийн дээр бол ийм үг огт байхгүй. Мансууруулах юм сэтгэл бодис. Энэний улмаас насварсан хит хитэн тохиолдлын харамсалтай тохиолдлын нэг нь энэ байсан. Энийг ингээд судлаад үзэхэд юм альва зүйл чи нөгөө ухамсартайгаар одоо шүүмжтэйгээр уул суурьтайгаар зөв хандахгүй одоо юу ч хийхэд бэлэн болгочихлаа гэсэн. Тэгээ сонссон зүгээр нэг сошиал нэтворкоос одоо нийгмийн сүлжээнээс олж авсан нэг үнэн худлаа мэддэхгүй мэдээгээ туршиж үзэх хин нэгний зүгээр нэг тэгдэг гэсэн штэ гэсэн ярианд итгэхэд нэрээ яат юм бол нэг үзчихдэм үү ч гэдэм юм сониучсан. Ер нь 35 нас хүртэл хүний энэ сониучсан арилдаг гэж байна. Хүний одоо би 41-тэй одоо ч арилаагүй байна. Одоо ч арилаагүй. Тийм болохоор яг энэ чинь бол тоглоомын асуудал биш байгаа байхгүй. За би тэ энэ хатыг санал болгоход би нэг юм дондтгүй би гайгүй ш. За өнөөдөр л нэг үзчихье. За яавал гэж ганцхан юм үзлээ. Тийм хөнгөмсгөр бити найдаач л гэх гээд байна. Гэтэл яг энэ тохиолдолын жишээнүүд энэ хоёр бол нэг тийм удаан хэрэгэлсэн тэр хоёр талигаалчуул нэг удаан хэрэгсэн хүмүүс байгаагүй шүү дээ. Ерөөсөө нэг 2-3 сарын дотор. Тэгээд чи өөрийгөө юмд хэр хурдан дондтгоо одоо хэлж чадах юм уу? Одоо хүнээс асуувал одоо гуруулаа цуг сууж байгаа, дөрвөлээ цуг сууж байгаа алкоголь хэрэглээ гэж бодъё. Маргааш бид гурийн бид илэрх шинжүүд өөр тий. Хин нэг нь илүү шаардна, энэ нэг нь огт шаардахгүй, хин нэг нь одоо яадаг чи мэдэхгүй. Яг энэтэй адилхан өнөөдөр хин нэгэн чамд те үр хөвгт чи ямар нэгэн зүйл санд болоход тэр хүүхэд эргээд хүүхэд чинь тэр яаж хүлээж авч тэр донтох магадлал нь хэр байх ч гэдэм үү донтогч болсныхын дараах асуудал бол тустай юм байна. Монгол улс одоо нөхөн зэрэг хэмнэлгүүдийн хэрэгцээ шаардлага эмчилгээний стандарт гэдэг энэ бол маш том сэдв. Тэрнийх нь өмнө ядаж эрхэм эцэг эхчүүдээ те залуусаа бити станоо дими гэдэг шиг энэ зүйлээ бити оролдооч л гэж. Сайн манай нөгөө цагдаагийн байгууллагын талаар нэг талаас гээд өөрөө ярьж байна л та тий нэг талаас ингээд ажиллаад яг ингээл нэг талыг л бариад идэг айлгаад идэг гэдэг энэ өнцгөөс ярьж байна. Тэгэнгүүт манай байгууллагаас бас ер нь бол аль болох олон талын үйл ажиллагаа явуулахын тулд цөөнгүй арга хэмжээнүүд зохион байгуулж байна. Тэрний нэг жишээ нь 2025 оны байдлаар нийслэлийн Эрдэнэт, Дархуул аймаг гэдэг ч юм уу гих мэтэрчлийн аймагуудаар очиод бүх ахлах ангийн эцэг эхчүүдийн суулгаж агаад за хүүхдэд чинь ийм шинж тэмдэг илэрх юм бол та ангийн хэрэгтэй байх нь эдгээр зүйлд оруулахгүй байхын тулд та хүүхдтэйгээ ингэж ярилцах хэрэгтэй байх нь найз шиг нь байх нь сонсогч нь байх нь тэгээ дээр нь эцэг эхчүүд бол ерөнхийдөө нөгөө эд материалын талаас нь хүүхдүүдтэйгээ бити харьцаач чамд энэ утсыг сүүлийн утас авч өглөө гэж харьцдаг биш хүүхдийнхээ энийг байхгүй байсан ч гэсэн чи ийм байгаараа гэдэг нөгөө дархлааг нь суулгаж өгөө сэтгэл зүйтэй нөлөө ажиллаарай гэдэг энэ сургалтыг 30 гаруй мянган эцэг эхчүүдэд одоогийн байдлаар хүргэсэн байна. Цааш бид нар намар болохоор дахиад хүргэнэ өөрсдийнхөө боломжоор. За тэгээд энэ подкаст маань ч гэсэндээ энийг үзээд нэг ч гэсэн ээж аав нэрээ энэ манай хүүхэд нэрээ ийм нөхцөл байдалд орвол яах вүлээ? Би ер нь одоо энэ хар тамхи гэхээр л надаас хол энэ манай гэр бүл байхгүй гэдэг өнцгөөсөө харахаасаа илүү хүүхдэд маань ийм тохиолдол яах вүлээ? Хүүхдийнхаа сэтгэл зүйтэй ажиллаж чадж байгаа юу гэдгийг ойлгоод авчих юм бол ингээд нэг ч гэсэн гэр бүлээс хол байх юм болов уу гэсэн бодлоор энэ подкастыг хийгээд байгаа шүү. Яа шүү. Үгүй дуусгай явчихаа. Ойлгоорой. Хэмжээд байгаа шүү гэдэг. Тэгээд дээр нөгөө нэг цагдаагийн байгууллага гэхээр ер нь иргэд олон нийт нэг юм хаалттай юм шиг хүлээж аваад байдаг тийм хэцүү хүнд харьцаад хэцүү гэдэг. Үгүй бид нар та нартай яг адилхан нэг зүйлийн төлөө зорж байгаа шүү. Тийм болохоор бүх салбарын хүмүүсийг оролцуулж байгаа шүү гэдгээ энэ завшааныг ашиглаа хэлье гэдэг шиг. Би яг наад та энэ үйл ажиллагааг амар гоё дэмжиж байна. Яагаад тэгэхээр энэ бол нөгөө нэг энэ хүмүүсийг боловсролтой болгоно гэдэг айгүй чухал.
Тэгэнгүүт нэг ийм гарч ирж та. Одоо жишээлбэл энэ нөгөө марихуана гэдэг чинь одоо жишээлбэл өөр улс төрийн асуудал болчихсон дэлхийд. Одоо жишээлбэл Америкт бол демократ намын дэмждэг, репабликан эсрүүцдэг. Тэгэнгүүт демократ намынх нь өчнөө кино 9 шидийн ийгээд дэлхийгээр цацаачдаг. Одоо тэр нөгөө Teddy гэл кино шүү дээ, тий. Чирээс өдөр шөнөгүй ингээл бонгод. Тэгэнгүүт чи одоо та нарын мэдээллийг ингээд сонсонгуудаа хүүхдүүд тэгж бодож байгаа. Эднэр биднэрт худлаа яриад юм. Америкт ингээд кинонд гараад болоод шүү дээ. Эднэр л худлаа яриад гэж бодод байгаа. Тэгэхээр энэ нөгөө мэдээллийн зүрэг засах хэрэгтэй. Тэдэж доош насны хүмүүст ингээд юу гэдэг чинь тий. Одоо жишээлбэл 16 таа хүүхэд марихуан татах юм бол донтогч болох магадлал айгүй өндөртэй байхгүй юу? А жишээлбэл 31-тэй нөхөр нэг удаа татаад яхаа за энэ бол бүтэхгүй юм өстө зүрх мөгдөлсөд амар бол тийм ингээ явах магадлалтай. Тэгэхээр нөгөө нэг биеийн үнэлтийг хөлөөж жүжиглэр эмэгтэй хүн болгон яхан болохгүй гэдэг шиг яг энэ бас нэг юм тодорхой ингээ дэлхийн ингээд идэг. Тэгсэн чинь Монгол болохоор ингээ нүдээд арчаад ингээд идэг гэдгийг энэ нэг хоорондох нюансыг аягүй сайн гаргаж өгмөр юм шиг. Тэ CBD-ний юу юм, THC-ний юу юм гэдгийг ингэж ярихгүй бол одоо угаасаа бүгд Тайланд явж байна. Тэг жилдээ хичнээн мянган хүндээ 100 өвөл болгон 30 40 мянган хүн Тайланд явж байна. Хичнээн мянган залуучууд Америкт сурж байна, тэ. Хичнээн мянган хүмүүс ингэ явж байна. Тэгэнгүүт очингууд нөгөө орчинч угтаал өө энэ манайхан л ингээл худлаа шаагаал ингээл ерөөсөө манусыг ингээл ингэчээд байгаа юм байна. Эднэр тэнэг, эднэр бол дандаа юмыг худлаа мэдээлэл өгдөг. Эсвэл цагдаагийнх нь болохгүй нэ гэдэг юм явчихад байгаа. Тэгэхээр тэр нюанс яаглаараа энийг хэрэгжилж болоод байгаа. Яаглаараа болохгүй байгаа. Монголд яагаад энэ гэдгийг явуулахгүй бол тэгэнгүүт чинь тэр чинь дахиад Монголд ирэнгүүт нөгөө Монголд ирээд нөгөөтгөө яахгүй гот чинь нөгөө хар бизнесийнхэнтэй л холбогдсон шүү дээ. Тэгэнгүүт чинь тэр чи эхлээд марихуанаар татчихgal дараа нь ингээд нөгөө хүн түнд юмнуудыг хөвчих واخгүй. Тэгэхээр энэ стратеги дээр бас нөгөө одоо эн чинь яг нөгөө хүмүүсийг боловсралтай болгох юу шүү дээ. Энэ стратеги бодохгүй л хангалттай том хүчтэй улс төрийн одоо зодоон дунд тэр олон кинонууд, тэр олон клип, тэр олон тэ Snoop Dogg юу гэдэг энэ хүмүүс чинь гарч иж байгаа. Тэрийг бид нар бол зүгээр ингээд энэ муухай баба гэд зогсооч чадахгүй байхгүй. Тэгэхээр энэ ийм шүү гэдгийг яг тэр яагаад тэд нар сурчлаад байгаа, энэ нь ингээд байгаа гэдгийг хил хязгаарыг бас нэг ойлгуулад бас дахиад нээлттэй байх тухай тий яриад өгчүүл. Тэгвэл Монголд ирээд ядчил нөгөө марихуанаар дамжаад мөс рүү орох нь арай багасах байхгүй тий гэж бодож шүү дээ. Марихуанаас ч бас яг бриж драг гэж ярьдаг шүү дээ. Гүүр хавтан марихуанаар дамжаад ер нь хамгийн анх олдох ихтэнч тэр юм уу магадгүй эхэлдэг тий. Тэгээд дамжаад ингээд явдаг. Тэгэхээр энэ дээр энэ яг мэдлэггүй хүн мэдлэггүй зүйлтэйгээ яг яаж ч тэмцэх юм тий яаж ч урьсан сэргийлэх юм. Тэгэхээр яг энэ мэдлэг өгж байгаа ажил нь чухал. Тэгээ бас эцэг эхчүүд маань хүмүүс өөрсдөө ингээд надад хийн юу өгөх юм гэдэг нөгөө хорооноос өгвөл гэдэг шиг ингээд суугаад иж сулахгүй байгаа юм. Тэр ер нь л орчин цагт мэдээлэл маш энэ кейс ч гэсэн яг тийм байгаа байхгүй тий. Тэгэхээр ингээд үр хөвгтэй найз нөхдөд урсан сэргийлэхийн тулд интернет ухалтаа одоо бүх мэдээлэл нээлттэй их сурвалжуудаас тэр яагаад зөвшөөрдгийг нь олоод унш. Яагаад хориглодгийг нь олоод унш. Дүүрэн баа. Оюун дүнжтэйгээд үнэхээр энэ ямар учиртай юм гэдгээ хүмүүс иргэд маань өөрсдөө бас нэг жоохон тийм итгэвтэй энэ зүйл дээр үнэхээр л чи гэр бүлийн хамгаалъя гэж юм бол үр хөвгтэй хамгаалъя гэж юм бол эрүүгийн хариуцлага одоо татагдахгүй хүсэхгүй л байгаа юм бол мэдлэгтэй баймаар байна. Хоёрдугаар бас нэг чухал point зөвхөн энийг төрийн байгууллага өгөх нь бол бас хийгээд яваад байдгүй гэдэгтээ бид нараас анхаарах цаг болсон юм байгаа. Энийг төрийн бус байгууллагууд, иргэний нийгэмлэгүүд тэр нь үр дүнтэй шүү тий. Цагдаа очоод ярихад хүүхдүүд мэдээж тий сонирхон магадгүй хувцсыг хараад сонирхон яриаг нь сонирхон сонсно. Энэ үр дүнтэй юу үр дүнтэй. Энийг бүр 0 одоо үр дүнгүй гэж хэлж болохгүй. Гэвч олон улсын жишээ юу вэ гэдгээ бас харах цаг. Би очиод ярил бүр их хүн төрөх байхгүй тий. Тэгээ гол нь нөгөө ярьж байгаа хүн өөрөө бас тэр мэдлэгийг цензуртай зөв шийдэх ухааны үндэслэл өгч гинүү гэдгийг тэр бас эргэлзээтэй л асуудал. Тэрийг хэн чадахгүй хянах ёстой эсвэл боломжтой ямар зохион байгуулалттай яаж яах. Тэгээ энэ дээр би нэг жижигхэн зүйлийг яг аюул олон удаан ярьж байгаа уучлаарай. Нэгхэн зүйлийг бас би нэг хэлхэн зүйтэй гэж бодоод байна. Иргэд дунд нийгэм дунд хавтамжтай тэмцэх газар хөөх юм уу нэг мөн хэрэглэгч хүүхдийг аваачил 20 даа ингээд нэг ийм яриа яваад байдаг хгүй. Яг ясам дээрээ Монгол улсын төслийн тухай хуулийн дагуу тэр харин тийм тэр хууль нь тийм байгаад байгаа. Хэрэглэгч бол торгох болон баривчлах шийтгэл ногдуулж байгаа. Энэ бол хорих ял биш.
Торгоод баривчлаад яг албан сургалт энэ төр явагддаг. Би албан сургалтын чанар манараа бол энэ тусдаа ярих асуудал. Тэр зүгээр хэрэглээд байгаа хүнийг бол гинт хэрэгтэн мэд хорих ял шийдгэр шоронд бол хийхгүй байгаа шүү. Ямар хүмүүс шоронд орж байгаа гэхээр магадгүй таны хүүхдийг, таны найзыг тэр дондох мансуурал бодгийг чинь хадгалаа, зөөвөрлөөд, өгөөд, зараад улсын хуулиар хууль нэвтрүүлээд байгаа яг тэр шунхаа сэдэл бүхий этгээдүүд хорих яг эдэлж шоронд орж байгаа шүү. Энийг бас жоохон цензуртай ингэж ялгааг хэлж өгөхгүй үл юм төөрөгл яваад байна. Би бол зүгээр ингэж сонссон шүү дээ. Би ч бас яг энэ төрлийн хүмүүстэй айгүй харилцдаг. Одоо яг энэ чиглэлээр би яагаад ингэж байна гэхээр би нөгөө түрүү хэлсэн шүү дээ. Би ингэ санаа зовоод байгаа байхгүй. Одоо эн чинь ингээд картелжаад ингээд яач бол бид нар бүр сүултээ тий одоо зүгээр л энэний эсрэг бичсэн сэтгүүлчийг зүгээр толгойн тастал талбай дээр тавьчихж штэ Мексик зэгсэгтүүл зүгээр л тэр чин цагдаа магдагаас айгаач үлдсэн чинь. Тэнгүүд бидээ авч явангууд чинь л тэгэл тэр чин бидээ авч явсан хадгалсан юу яасан болчиход. Тэрнэр ялгаатай шүү. Ялгаатай тий. Би бол тэгж үзээд шууд нөгөө хүүхдүүдийг ч аваачаад хийчихэд юм л гэж болгоод байна. Тэгээ ер нь бол эрүүгийн хэрэг болон зөрчлийн хэрэгээ шүүхээр шийдвэрлэж байгаа практикаас бол ингээд харахад бол мэдээж тэр хүүхэд анхны удаа үйлдсэн тий гэм буруугаа ойлгосон тухайн хүний нөгөө тухайн зөрчил байна уу гэмт хэрэг байна уу шалгаж явах явцад хуулийн байгууллага яллах болон цагаатах талын хоёр талын нотлохомтыг соёлыг цуглуулдаг. Магадгүй нэг 25 та залуу анх удаа ямар нэгэн бодис хэрглэж үтсэн байж болно. Даашаа хадгалж үтсэн байж болно. Тэр нь бол тэр хүний ялах талын нотлохоор юм байна. Гэтэл тэр хүн магадгүй анхны удаа тэр хүн ажил төрөл эхэлдэг тийм ээ. Одоо хувийн байдлаас сайн байж болно ш. Цагаат талын нотлохоомтыг цуглуулдаг. Шүүх болон хуулийн хэлтийн байгууллага зүгээр л нүдэн анжаад муу харт амигчин чи шоронд яв гэд ингээд байгаа юм бол ер нь бол бас байхгүй юм байгаа. Одоо ингээд манай дээр ирж байгаа кейсийг харахад ч гэсэн эцэг эхчүүд хэрвээ хүүхэдтэй хараа хяналт тавих гэж байгаа болвол эхлээд өөрөө ямар нэгэн зүйлийн донтолттой биш байх хэрэгтэй. Эрүүл харилцаа үүсгэж ээжээж хүүхэд чинь эрүүл байх гэдэг аахгүй сая энэ эрхмээ бас ирсэн шүү дээ тий нөгөө донтолт удамшдаг тий өөрөө ямар нэгэн буруу үлгэр жишээ үзүүлээд өөрөө ямар нэгэн нөгөө хэлж байгаа зүйл нь үн цэнгүй байх юм бол хүүхэд одооны ялангуяа энэ үеийн хүүхдүүд бол энийг хизээж хүлээж авахгүй. Миний эргэн тойронд нэг 2 кейс болсон юм. Тэрний юу гэхээр найз залуу эсвэл найз охин хэргэлдэг. Тэгээд ингээд хань болох гээд тэгээд ягаад ч юм тэр хүнийг ингээд хажууд нь байгаал. Тэгээд чи болилт эсвэл би тат юм атаа энэ төр гэж жагаад орцсон гэдэг тохиол. Гэхдээ энэ айгүй түгээмэл жишээ. Тэгээд энэ жишээний яг өсвөр насны дээр их явж байгаа. Тэгмүүд нөгөө аав ээж намайг хизээч ойлгохгүй гэдэг үе орж иж байгаа шүү дээ. Дааврын савлгаа энд явж. Дааврын савлгаа яваад нөгөө аав ээж намайг ойлгохгүй. Дээрээс нь стрессээс болоод гэр мухаа санагдаад эхэлсэн. Гадуур гарч явах үед ямар нэгэн хүнтэй танилцсан гол хүнд ингээд огцом хайрын даавар ялгархлаар хүний нөгөө жажмент зон буюу аливаа зүйл шүүмжилттэй ханддаг тэр тархины бүтцэн ажиллахаа болчихдог. Тэгэнгүүт хин нөгөөнд дурлахаар бүх юм төг санагдаад ярьж байгаа зүг ер нь тэгээд мань хүн ямар нэгэн байдлаар донтогч үйл донтогч байгаа ч зүг. Тэ гэж бодогдно угаасаа өөр ирэхгүй. Тэгээд тэр хүнтэй байхад хэрглэж үзмэр санагдаад. Тэгээд ингэж дамжуулаад тэгээд орцсон хүмүүс бол хэд байд юм бэлээ. Ганц дутагдaltaй тал нь одоо юм хэрглэжээд идэв. Бусдаар бол гайгүй гэж яриад идэв. Үгүй тэгвэл тэр бол тэр чигтээ дутагдал зүгээр л тэр дурлсан хүний тархин ажиллахгүй байх гэж тавиад идэв. Бусдаараа гайгүй гэдэг шиг. Би энэ кейсийн талаар бас би сонсчихсан. Бол яг сая эмчийн хэлсэн чинь саналаа. Тэгээ энэ хэрэг дээр бол энэ тухайн эмэгтэйг бол нөгөө нөхөр уруу татаад тий дасгаж агаад өөрт нөгөө гэж хэлэхгүй болсон цагт явуулаад бод завчуулаад байгдуулсан байна шүү дээ. Тэгээ энэ хэрэг шийдвэрлэхэд эцсийн мөч хүртлээ тухайн бодисыг бол энэ ганцхан минийх тий би яваад авчирсан гэсэн байр суурин дээр бол энэ эмэгтэй байсан юм байлээ. Гэтэл харт амттай тэмцэх газар чинь зүгээр нэг хүнийг ингээд бариад авдаг байхгүй. За чамайг нэг шалгачт юм уу гэх тийм юм бол байдгүй те. Энэ бол дандаа урьдчилсан мөрдөн шалхнууд залгаа явагдсан баримтжуулагдсан баталгаажсан юм дээр баригдаж байгаа штэ. Энэ хоёр хүний оролцоо бол тодорхой байсан. Тэгэхээр яг л нөгөө тэр хүний төлөө юугаач хэлэхэд бэлэн болцсон те. Тэгээ тэрэн дээр нөгөө бод сэргэлчэнгөт нөгөө хүнтэй цугахад ажиглалын даавар дээш шийдэгчэнгөт энэ үнэл миний жаргал амьдрал гээд хуурамч мэдээлэл төрчөөд тэрнийхээ төлөө бүхнөө барьжгүй гэдэг тийм кейсүүд аягүй хөөд. Яг энэ охин бол магадгүй бодисын хамааралтай болцсон байсан байх л та. Гэхдээ ер нь бол бодисын хамааралын донтол гэдэг зүйл нь бол эмчлэгдэх боломжтой зүйл юм. Тийм шүү дээ, эмчлэгдэн шүү дээ. Тэгээд яг хуу манайх л одоо зүгээр донтолт дээр жишээ нь арх тамхины донтолттой хүн дээр
жишээ нь ингээд тэр чинь өвчин шүү дээ. Тэгэнгүүт ингээд тамхинд донтцсон хүн байгаа. Олон улстай бол тамхи орлуулах эмчилгээ гэж байдаг. Тэгэнгүүт ингээд үгүй чи зүгээр сэтгэл зүрхээрээ гар гэдэг. Хүчин тийм. Одоо хавдар тусцсан нэг чи идэгэн төстэй мундаг гэж ямар ч эмчилгээ хийхгүй байгаатай адилхан. Тэрнтэй адилхан нөгөө нэг буцаагаад донтогч гэд донтцсон байна. За окей тэрийг хүлээн зөвшөөрө буцаад нийгэмд нь орох нөхцөлийг нь бүрдүүлж өгөх нь хамгийн гол эмчилгээ болохоос биш нийгмээс нь тусдан тусгаарлах гол зорилго биш болчиход байгаа. Тэгэхээр манад бол нөгөө рехабуд айгу их байгаад магадгүй нэг хүн нэг удаа хэрэглээ үзсэн яана би нэг юм дөнгөж ойлгож эхэлж шít манайхаа. Тэгээд нэг хэрэглээ 20 хэдэн жилийн дараа хэрэглэжэнгүүтээ шууд рехаб дээр яана би сая зүгээр сонирхоод хэрэглэлчлээ үннээ хэлээд тэнцэн нөхөс зэрэг хэмжлэгээ аваад тэгээд тэрийг нь анхан шатных юмнуудыг хийдэг. Тэгээд нээлттэй яг нөгөө нэг гаргаж ширээн дээр тавина гэдэг шиг тийм болгочих хэвээр. Угаасаа ер нь бол олон улсад тэгжиж нейросайенсаараа ч гэсэн тэр хүн буруу зүйл хийсэн. Тэгээ буруу зүйл хийснийг нь уучлах нэг юм байхгүй бол сэтгэл зүгээрээ цаашаа явдаг гэдэг нэг юм ойлголт байдаг. Тэгээ хүн шатанда өөрөө өөрийгөө уучлахаа болоо тэгээ цаашаа явдаг шиг. Тэгэхээр нөгөө төр нь өөрөө яг юм рехаб центруудыг ихсгээд яг наадахтаа ч яг ижлэх нэг дэлхий дээр амар алдартай жишээ байдаг хгүй энэ Португалийн жишээ. Португал 1990 онд heroin crisis гэдэг юмд орсон. Ерөөс героинд overdose нь бүр амар болсон, бүр тэнцээ яваад наймалдаг юм амар болсон. За тэгээд нөгөө шүүх цагдаа магдаа бүгд тутгалцсан ингэ амар болсон. Тэгээ бүр ингэ шокнд ороод яах вэ гэдэгс. Тэгээ хамгийн эхлээд юу хийсэн бэ гэхээр за ерөөсөө энэ хэрэгэлсэн хүмүүсийг decriminalize хийх хэрэгтэй. Эхлээд энийг гэмт хэрэг биш гэж үзэх хэрэгтэй. Тэгээд хамгийн эхлээд хэрэгэлсэн хүмүүсээ шорон руу эмнэлэг рүү явуулдаг болж байгаа байхгүй. Ингээд ихсэн чи яасан бэхээр ерөөсө 2-3 жилийн дотор 30 хэдэн хувь бурсан. Амар өндөр хувьтай. Дээрээс нь нөгөө харт амхны бүлэглэлүүдийн чинь нөгөө нэг ашиг нь багасаад эхэлж байгаа байхгүй. Тэнгүүд тий сонирхол буураад эхэлж байгаа. Тэнгүүд нөгөө харт амхны бүлэглэлүүдтэй тэмцснээс илүү нэгдүгürt хүмүүнлэг байгаа. Хоёрдугаарт маш хурдтай богино хугацаанд амар сайн үр дүн гарч байгаа байхгүй. Тэгээд Португал 7 8 жилийн дотор энэ heroin crisis-аас гарсан байдаг байхгүй. Тэгэхээр ийм жишээнүүд энэ одоо чинь дэлхийн Америк ч гэсэн одоо энэ чиглэл рүү явж байгаа шүү гэн. Одоо тэгээ 70 оноос хойш тэмцээд нөгөө юм ингээд улам өгсөд 80-аад онд чинь бүр ингээд цагдаа магдаатайгаа юутай хийдгээ бөөнөрөө ингээд нөгөө скобортойгоо нийлээд ингээд амар их мөнгө хэрэглэж байгаа шүү дээ. Ингээ явцсан. За тэгээ одоо бол Мексикийн мапууд бол одоо амар хүчтэй шүү дээ. Тэд нартэй чинь зэвсгийн цагдаа нарт нь Мексикийн цагдаад зэвсэг өгөөч дийлэхгүй байхгүй. Тэнгүүд одоо яаж ийм гэхээр одоо ерөөсөө бид нар энэ донтогчтойгоо л ажиллах хэрэгтэй юм тий. Одоо сүүлд бол бүр Америкт хамгийн том асуудал болж байгаа юм. Одоо тэр нөгөө өнгөрсөн жилийн нийт овerdose-ийн 60% дангаараа фентанил гэж байгаа юм. Нөгөө Хятадаас орж ирдэг фентанил Мексикээр дамжуулаад ороод ирдэг. Тий. Одоо энтэй яаж тэмцэх юм? Тий. Яг хөө ингээд засгийн газрын харилцаа холбоо явуулчлаа энэ чинь сүүлдээ бараг политик болсон байгаа байхгүй тий. Геополитик маягийн болсон ба шүү дээ. Тэнгүүд одоо өөр тэмцэх арга байхгүй гэж үзэж байгаа. Манай энэ дугаар нийт 13 дугаар явах энэ подкаст маа. Тэнгүүд энэ дуусахад нэг ч ихсэн хүн одоо яг түрүүн ярьсан шиг би хэрэглээд үзчихлээ. Нэг удаа ингээ хэрэгжилчлээ. Эсвэл бол хэрэглээд би яалтчгүй донтогч болчлоо. Одоо намайг авраач надад туслаач гэдэг ч юм уу тийм. Байгууллага дээр хүрээд ирдэг. Тэм сэтгэл зүйчид нэгдэж болж байна тийм үү. Өөрсдийнхөө нөгөө нэг бид нар боломжн дээр л юу авах гэдэг шүү дээ. Суйрлах гэдэг шүү дээ тийм. Тийм бүлэг байгууллагууд бол би одоо ормоор байна. Тэгээ манай цагдаагийн байгууллага ч гэсэндээ манай харт эмэгтэй тэмцэх газраас яг энэ талаас нь иргэдээ сонсдог, иргэдээ тусалдаг тэ нөгөө юу яагаад байгаа бүлэг этгээдүүдийг илрүүлдэг ч юм уу тэ олон талт арга хэмжээг зохион байгуулгаал яг ийм дотооддоо ийм бодлоготойгоор энэ үйл ажиллагаа эхэлцээ явж байгаа маа. Тэгээ манай урилгыг хүлээж авч ирсэн та бүхэндээ баярлалаа. Мансуурлын өрөөдөн төлөө хамтдаа гэдэг манай байгууллагын ураа байгаа. Энэ үгийг бүгдээрээ хамтдаа хэлээд өнөөдрийнхөө нэвтрүүлгээ дуусгах уу? За 1 2 3 Мансуурлын өрөөдөн төлөө хамтдаа